За, сайн байцгаана уу. CF Moto Mongolia өнөөдрийн танилцуулах загвар бол CF Moto-гийн охин компани Zeeho City Sport 100% цахилгаан дугуй гэх юм уу да. Одоо суран шиг те. 3 цаг цэнэглээд цэнэгээрээ за нэг дунджаар 100 км явна. 25 км цагийн хурдтай явхад нэг тестлсэн километр 135 км явсан байна. За, энэ тэгээд 100% цахилгаан батарейгаа салгаж аваад гэртээ оруулаад цэнэглэж болно. Нэг бол гаражт бол шууд дугуй руугаа цэнэглэгчээ залгаад цэнэглэж болно. Түлхүүр нь ялч гэнэ орчин үеийн дэвшилтэт технологи те. NFC картаар ингээл асаачна. Моторын хүч нь 1.8-аас 3.5 кВт. Тормоз систем нь Brembo-гийн яг мотоциклийн шингэн тормоз систем тий. ABS тий. Явдлын бас хоёр горимтой. Sport, Eco. Эндээ өөрөө жижиг хянахтай. А тэгээд application ы утсан дээрээ татаад утсаа хянах самбар ашиглаждаг. За, тэгээд энэ дугуй маань өөрөө үйлдвэрээс ийм засамлын дугуйтай ирж байгаа. Манайхаас энэ дугуйг авахад шорооны хойдвар дугуй дагуулж өгнө. А шорооны ард дугуй тавихаараа энэ карланыг аваад, энэ карлан авахлаар өөр эндээ жижиг карлантай, а энэ хойд карланыг аваад эндээ ийм жижиг карлан тавьчихдаг. Энэ бол яг өөртөө хайрцагтаа бүгдээрээ дагаад ирдэг. Ийм загвар байна.